자, 아나골 골부득 2두 글씨대です. 테르 우드르 예수스 게레스 가르치 노린 이르기대 수호주 байла. 툰데 아스 올은 훈 후른 수고슨 돌 테르 자임데 가르치 수호주 хурсан олон цөмөөрө иргдээр зогсож байлаа. Есүс тэдэнд олон сургаалж зүйлдэд олон зүйлийг сургаалж зүйлдээр айлтруун. Харагтун тарайчин үр суулгахаар гарчээ. Түүнийгээ үрээ цацхад зарим үр нь замын хавиар унахад шууд ирээд ичихлээ. Зарим нь чулуурхаг газар унаж хөрсөн гүн биш тул тэрд ороод соёолов. Гэвч нар гарахад үндэсгүй учир тэд хорчийн хатчээ. Зарим нь хогийн урамлын дунд оноо. Хогийн урамал ургаж тэднийг барьчихж. Зарим нь сайн хөрсөнд унаж ургаад ургацаа өгөхөд зарим нь 100, зарим нь 60, зарим нь 30 дахин их болов. Сонсогч ихтэй нь сонсогдсон гэв. Энд Иесус дагалагч нартаа сургаал зүйлэл гэж өгсөн байгаа. Сургаал зүйлэл юу вэ гэвэл амьдрал дээр байгаа нэгэн бодит зүйлээр жишээ аваад сүнслэг үннийг дагалагч нартаа тайлбарлаж өгч байгаа. Тэгэхээр энэ сургаал зүйлэл нь бидний тэмдгийн чанартай буюу яг тэр үр гэдэг зүйлээр хэлсэн, төлөөлөлчсөн учраас дагалагч нар тэр сайн ойлгоогүй. Есүсийн хэлжсэн сургаал зүйлдийг дагалагч нар тэр болгон сайн ойлгож байгаагүй учраас Есүс дахин бас тайлбарлах шаардлагатай болдог байсан. Тэгвэл энэ сургаал зүйлэлээ Есүс бас 18 дугаар ишлэлээс Есүс сүнслэг утга нь юу юм бэ гэдгийг тайлбарлаж өгсөн байна. Тэгвэл түүний цөмөр уншия. 18-аас 23 дугаар ишлэл. Матай 13-ийн 18-аас 23. Тиймээс тарайчны сургаал зүйлэл ямар утгатай болохыг сонсогдсон. Хин нэгний хаанчлалын тухай үгийг сонссон авч үл ойлгол хорн нэгнээ ирж түүний зүрхэнд юу суулгагцныг улаан авдаг байна. Энэ нь зам хавиар унагсад юм. Чулуурхаг газар унасан нь үгийг сонсоод тэр даруйда баяртайгаар хүлээн авч харин өөрт нь бат үндэс байхгүй тул тэр түр зуур байдаг аж. Үнээс болж, үгнээс болж хавчлаг эсвэл зовлон тохиолдоход тэр дороол ундаг. Хогийн урамлын дунд унасан нь үгийг сонсдог. Харин дэлхийн зомнил болоод эд байлгийн гурамч байдал нь үгийг шахан зайлуулахад энэ нь үр жимсгүй болдог. Сайн хөрсөнд унасан нь үгийг сонсдог ба ойлгодог нэгэн байх бөгөөд тэр нь үнэхээр үр жимс гаргадаг. Зарим нь 100, зарим нь 60, зарим нь 30 дахин авчрах болно гэж айлдав. Амен. Эцэн Есүс энд өөрийнх нь сайн мэдээг бас өөрийнх нь үгийг хүмүүст тарааж байхад дөрвөн янзын хөрсөндөө тэр үр ундаг тухай энд Есүс хэлж байна. Тэр дөрвөн янзын хөрс эсвэл дөрвөн янзын газар нь юу юу вэ гэвэл эхнийх нь ямар газар байсан бэлээ? Замын хажуу байсан. Нэг ёсондоо хүн явдаг зам дээр тэр үр унчихсан. Тийм учраас тэр замын үр дээр зам дээр унсан үр маань газар руу орч чадахгүй учраас тэгээд газар яг зам дээр хидчихэд нь шуу ирээд идчихсэн. Хоёрдугаар төрлийн хөрс нь болохоор ямар газар байлаа? Чулуурхаг хөрстэй газар байсан. А тэр хөр тийм газар унсан үр нь тэнд баг хэмжээний хөрс байсан. Харин тэгээд тэр үр нь хөрс рүү ороод тэнд задраад соёолоод ургасан. Маш богино хугацаанд ургасан. А гэхдээ харин өдрийн нар гарахад өдрийн тэр халуунд тэр авраг маань маш хурдан хорчиж хатсан. Гурав дахь төрлийн хөрс нь ямар хөрс байсан бэлээ? Хогийн урмалтай газар байсан. Тэр хогийн урмалтай газар унсан үр нь ургасан боловч харин хажууд нь ургаж байгаа хогийн урмлууд нь байж ороод нөгөө тийч нэгсэндээ хүлээд амийнд очихсан гэсэн үг. Тэгээд нөгөө үр маань үр жимсээ сайн очиж байгаа. Дөрөв дэх төрлийн хөрс нь ямар хөрс байсан бэ? Сайн хөрс буюу
тэр газрыг сайн бэлтгэсэн яг зөв газраа тэр үр өнгөсөн баг. Тэр үр маань газрын хөрс рүү ороод соёлоод ургаад үр жимсээ өгсөн. Тэр үр жимс нь 30, 60, 100 дахин үр жимстэй байж чадсан. За, энд Есүс энэ дөрвөн үрийн тухай, энэ бас дөрвөн хөрсний тухай, юу нэг л үр байгаа, дөрвөн янзын хөрс байгаа. Нэг үр дөрвөн янзын хөрсийн тухай ярьж байна. Энд ургуулж байгаа тэр жимсийг, ургамлыг ургуулж байгаа нь хөрсөндөө биш, амин нь бол үрэндээ байгаа. Үр нь амьтай учраас тэр үрнээс амь буюу ургамал ургаж цэцгэлж үр жимсээ өгч байгаа. А гэхдээ тэр амьтай үр жимсээ өгөхийн тулд орчин нь маш чухал байна. Тэр орчин юу гэвэл газрын хөрс нь. Тэгээ би өнөөдөр энэ дөрвөн газрын хөрсний тухай энэ сургаалыг Иесус итгэдэг хүмүүс нэлээд олоодаа сонссон ба хангалттай олоодаа сонссон. Тийм учраас би яг нэг төрлийн хөрсөндөө би яг анхаарч та бүхний анхаарлыг хандуулмаар байна. Тэр нь аль төрлийн хөрс вэ гэвэл хоёрдугаар төрлийн хөрсийг зөмөр харъя. Нэг өсөндөө энэ нь чулуурхаг хөрсний тухай. Чулуурхаг хөрсний тухай Иесус юу гэж хэлсэн байгааг зөмөр дахиад нэг харъя. 5 дугаар эшлэлээс харъя. 5 дугаар эшлэлээс. Зарим нь чулуурхаг газар унаж хөрс нь гүн биш тул тэр дороо соёолов. Гэвч нар гарахад үндэсгүй учир тэд хорчин хатжээ. Дахиад уншъя. Зарим нь чулуурхаг газар унаж хөрс нь гүн биш тул тэр дороо соёолов. Гэвч нар гарахад үндэсгүй учир тэд хорчин хатжээ. Энэ газрыг ямар газар гэж өрсөлдж байна? Чулуурхаг. Гэхдээ энэ бол тодорхой хэмжээний хөрс байгаа. Тодорхой хэмжээний хөрс гэдэг нь юу яриад байгааг бол тэр Есүс мэдээж энд өөрийнхөө дагалагч нарын мэддэг амьдралынхаа өдөр тутмын хэрэглэгдэх зүйлсээ жишээ авсан байна. А энэ хүмүүсийн зарим нь газар тариалан эргэлдэг хүмүүс байсан. Газар тариалан эргэнэ гэдэг нь тэд нар газраа бэлтгээд үрээ тариад, уцаа хураагаад энэ бүхнийг хийдэг, энэ бүхнийг бүгдийг сайн мэддэг, тэрийг яаж хийх ёстойгоо мэддэг, газраа яаж бэлтгэх вэ, хөрсөө яаж бэлтгэх вэ гэдгийг мэддэг хүмүүс Иесусийн тухай ярьж байгаа. Бидний зарим маань намайг оролцуулаад газар тариалан эргэлдэх тухай тийм сайн мэдхгүй. Харин тэгвэл Иесусийн энэ сургаалыг сонсч байгаа хүмүүсийн хувьд бол юу Иесус тэднэрт ярьж байгааг гэдэг нь маш сайн ойлгож байгаа. Одоо монгол хүмүүс бол одоо малчин хүнд бол мал хариулах тухай ярьж байгаа гэсэн үг. Одоо тэгвэл одоо газар тариалан эрхэлдэг хүнд яг газар тариалангийн тухай ярьж өгч байна. Загасчин хүнд загасныхын тухай ярьж өгч байна. Энэ хөрс нь чулуурхаг хөрстэй байсан. Нэг өсөндөө тэр газар хангалттай бэлтгэгдэж чадаагүй тийм байсан газар. Тэр газрыг яаж бэлтгэх ёстой гэвэл тэр бид нар талбайд ямар нэгэн зүйлийг тариалгыгүй тэнд байгаа том чулуунуудыг бид нар авах ёстой. Тэ? Тэр яагаад гэвэл тэр чулуунууд тэнд байх юм бол нөгөө бидний хүсэж байгаа зүйл маань урахгүй. Тийм учраас тэр чулуунуудыг хангалттай бас яг зайлуулж цэвэрлэж ялгаж салгаж чадаагүй байсан тийм газар. А нөгөө талаасаа хөрс нь гүн биш гэж байгаа. А тэр яг үр ургаад Овна тэр хөрс нь ургах хөрсний зузаан маань хангалттай байж чадаагүй. Дэндүү нимгэн, дэндүү нимгэн байсан учраас тэр хөрс маань үр маань хангалттай газар руугаа ороод тэнд яг бүх процесс нь явагдаад дээшээгээ ургаад үр жимс өгөх тийм боломжгүй хөрс нь их гүйхэн тийм газар байсан байна. Тэгээд үүнийг сүнслэг утгын Иесус юу гэж тайлбарлаж байгаа юм харъя. 20 дугаар эшлэл дээр байна. Чулуурхаг газар унсан нь үгийг сонсоод тэр даруйдаа баяртайгаар хүлээн авч харин өөрт нь бат үндэс байхгүй тул төр зур байдаг гэжээ. Үгнээс болж хавчлаг эсвэл зовлон тохиолдоход тэрд ороод ундаг. Дахиад юм шиг чулуурхаг газар унсан нь үгийг сонсоод
тэр даруйдаа баяртайгаар хүлээн авч харин өөрт нь бат үндэс байхгүй тул төр зур байдаг гэжээ. Үгнээс болж хавчлаа эсвэл зовлон тохиолдоход тэрд ороод ундаг. Нэг ясанда энд ямар хүний дүрсэлж байна гэвэл Есүсийн тухай сайн мэдээг, Есүсийн тухай тэр авралын мэдээг хүлээж авахдаа маш баяр хөөртэй, их баяр хөөртэй хүлээж авдаг. Тэгээд би Есүсийг хүлээж авлаа, би үнэхээр зөвсгөл нь баяр хөөрөөр дүүрдэг. А тэгээд Есүсийн замаар би явна гэдэг. А гэхдээ харин тэр баяр хөөр нь тэр зүр сэтгэл нь хэр удаан үргэлжилдэг вэ? Төр зур. Амьдрал нь хэцүү зүйл болоход үгнээс болж гэдэг нь одоо Иесусээс болж тэ оо Иесус итгэсэн итгэлээсээ болж олны дунд ч юм уу найз нараасаа ч юм уу ажлынхаа хүмүүсийн дунд ч юм уу хамаатан саднуудынхаа дунд янз бүрийн хавчлаг янз бүрийн хэцүү зүйл тулгараад хавчгадаад эхэлсэн тэр үедээ итгэлээсээ итгэл нь баг бага унтарсаар унтарсаар тэгээд дуусдаг. Ийм хүний тухайд Иесус төрсөлж байна. Би өөрийнхөө хувьд ч гэсэн ингээд бодоход тийм хүмүүс санагдаж байлаа юм даа. Бидний эргэн тойронд нэг хэсэг бид нартай хамт сүмдэр ирээд, цуглаанд ирээд, баяр хөөртэй яваад би Иесусын төлөө явна гэж маш баяр хөөртэйгээр маш богино хугацаанд их өөрсөгдөл, маш богино хугацаанд их баяр хөөртэй байдаг. Тэгснэ нэг мэдээд эргээд харсан чинь нөгөө хүмүүс дах болсон байдаг. Яасан бэ гэсэн чинь мэдгүй ямар нэг юм болоод нэг юм хэцүү юм болоод тийм хэцүү юм болоод тэглээ ингээд ямар нэгэн шалтгаанаар өнөөдөр бидний дунд байха болчихсон тийм хүмүүс байдаг. Би тэр хүмүүсийн буруу гэж байгаа юм биш. Гэхдээ тийм байдал бидний дунд байдаг. Бид бүгдээр юм мэдчихэж байгаа. Үүшлээд тодорхой хугацаар удсан хүмүүсийн хувьд бол ийм хүмүүсийг мэдчихэж байгаа. Харин тэгээ бид нэг асуултыг асууд. Яагаад хүмүүс ер нь тийм болд юм бол? Бид нар тэгвэл тэр байдлаас би ядаж өөрийгөө би яаж хамгаалах вэ? Ядаж би тийм байдалд орохоос би өөрийгөө яаж сэргийлж чадах вэ гэж асуултыг өөртөө тавьж байгаа. Тэгвэл тэр асуултын хариултыг Есүс энэ бидэнд өөрөө хилээд өгч гисэн байна. Бүгдээр энд харах юм бол 5 дугаар ишлэлдээ Есүс юмсан бэ гэвэл хөрсөн гүн биш гэж хэлсэн. Хөрсөн гүн биш учраас тэр дороо соёолов. Тэр үр маань яах ёстой байсан бэ гэвэл газрын хөрсөн дээр унаа газрын хөрсөн гүн рүү доошо орох ёстой байсан. Айл болохоор доошо ороод тэгээд тэр ганцаараа нөгөө үр маань задраад бүх хуваагдалт одоо тэр үрийн өөрөө үхчихээж өөрөө урмалаа болдог. Яг тэр бүх явагд процесс явагдах хангалттай гүнзгий хэмжээний хөрс тэнд байж чадаагүй. Тийм учраас доошо явах зай байхгүй, доошо явах хөрс байхгүй учраас тэр богинох нь нэмгэн хөрсөн дотроо нөгөө үр маань хурдан задраад тэр бүх явцаар тэгээ хурдан маш доороос ойлсон. Тийм учраас Иесус энэ хөрсөн гүн биш учраас тэр доороос ойлоо. Нэг ёсондоо эсрэгээр нь хэлбэл хэрвээ хөрсөн гүн байсан бол тэр доороос ойлохгүй байсан гэсэн үг. Нэг ёсондоо тэр бүний дунд хөрсний гүн хийгдэх ажил эхлээд нэгэн жоохон цаг авна гэсэн үг. Тэрний тэгсэн бол нөгөө үржинэс маань яг зүй ясаараа ургаад цагийн халууныг, хүүдний хатуу хэцүү давж чадах хэмжээний чадалтай урамл тэндээс гарч ирж чадах байсан. Харин нөгөө хөрс маань дэндүү нэмгэн байсан учраас соёлоос өөр аргагүй байсан. Тэгтэл нөгөө хэцүү зүйл тохиолдоод ирэхээр нөгөө халуун нарыг хүчний хүүдний даах тесврээ тэр урамл ханаас авдаг байв. Газрын хөрсөнд байгаа үр шимээс ав. Газрын үнсээрээ дамжиж нөгөө үр шим чиг бүх юм авна. Гэтэл тэрийг авах суур нь үнс нь тэр нь хангалттай байхгүй учраас тэгээд орчиход бас. Тийм учраас энд Иесус хэлэхдээ тэр хүмүүс ийм чулуурхан газар унсан нь тэр даруйдаа баяртайгаар хүлээж авдаг боловч харин өөрт нь бат үндэс байхгүй тул 21-р шүлэг дээр өөрт нь бат үндэс байхгүй тул төр зур байдаг гэж. Нэг ёсондоо өөрөөр хэлбэл бат үндэс байсан бол урт хугацаагаар буюу байнгын байж болох байсан гэсэн.
өөрт нь бат үндэс байхгүй учраас төр зургийн болсон. Тийм учраас итгэлээс итгэлийнхээ амьдрал янз бүрийн хавшлага, зовлон, бэрхшээл тохиолдоход тэрд ороо унсан. Энэ нь яагаад унсан бэ гэхээр үндэс муутай, хөрс муутай учраас гүнзгий хөрс нь хангалттай гүнзгий байж чадаагүй учраас ингэсэн юм. Тэгвэл өнөөдөр бид нэр Иесус итгэхэд та өнөөдөр 20 жил болсон бай, 30 жил болсон бай, 40 жил болсон ба эсвэл өнөөдөр Иесус итгэж байгаа хүн байж байна. Нэг зүйлийг бид нэр анхаарах ёстой гэж Иесус хэлж байна. Та хэр их гүнзгий үндэстэй байна вэ? Та өөрийнхөө үндсэнд анхаарал тавь. Тэгэх юм бол таны үр жимс гарч ирж чадна. Харин таны үндэс чинь гүнзгий биш байвал бид нэр хүсэл хүсэл үр жимсийг бид гаргаж чадахгүй гэсэн үг. Эндээс бид нэр хоёр зүйлийг бид нэр хамж болно. Нэгдүгээр нь бид нэр дээшээ урагхаасаа өмнө эхлээд доошоо урагх хэвээр. Дахиад хэлье. Дээшээ урагхаасаа өмнө бид нэр доошоо урагх хэвээр. Миний юу гэсэн үг гэхээр бид нэр амьдралаа Иесус гарахаас өмнө эхлээд бид нар Иесус бид нар бат суурилэгдсэн байх хэрэгтэй. Иесус гэдэг тэр үндэс суурин, Иесус гэдэг тэр булангийн тулгуур чулуун бид нар суурилэгдэж, гагнандаж, холбогдож, сүлжигдэж чадах юм бол бид нарын амьдралаас үр жимс гарч чадна. Харин Иесус гэдэг тэр үндэс нь би хангалттай сайн суурь олж чадаагүй, үнцээрээ би холбогдож чадаагүй бол миний амьдралаас богино хугацааны л үр жимс гарна. Богино хугацааны л тэнд өөрчлөлт явагдана. Харин урт хугацааны миний амьдралын туршид болох үйл явдал тэнд явагдаж чадахгүй. Тийм учраас нэгдүгээрс нь бид нар дээшээ урагхаасаа өмнө эхлээд доошоо урагх хэрэгтэй. Энэ маань Иесус итгэхэд утсан хүний хувьд чамаатай, өнөөдөр итгэх гэж байгаа хүний хувьд чамаатай. Би өнөөдөр итгэхэд хэдэн жил болсон нь хамаагүй. Би өнөөдөр би амьдралдаа үр жимс гарах хэрэгтэй. Би өмнө хэдэн жил хэдэн хоног би Иесус итгэсэн хамаагүй. Өнөөдөр гэдэг энэ цаг хугацаанд би үр жимс гаргахын тулд өнөөдөр би Иесустэй холбогдсон байх хэрэгтэй. Би Иесустэй 2 жилийн өмнө холбогдоод 2 жилийн өмнө би Иесусийн ам чинтийг нь амсаад Иесусийн гайхамшигийг нь үзчээд тэрнийхээ хүчээр би өнөөдөр амьдарч чадахгүй. Тэгж явдаг хүмүүс өндөө би. Харин тэр маань урт хугацаанд үргэлжлүүлж чадахгүй. Тэр 2 жилийн өмнө амссан, 5 жилийн өмнө амссан, эсвэл 2 сарын өмнө амссан тэр баяр хөөр маань урт хугацаанд үргэлжлүүлж чадахгүй. Урт хугацаанд биднийг тээж урагш нь авч явах чадахгүй. Харин тэгвэл өнөөдөр би Иесусийн үр жимсээ амьдралаа гаргахын тулд би өнөөдөр би Иесустэй үнцээрээ би холбогдсон хэрэгтэй. Яг энэ бид нар дээш урагхаас өмнө эхлээд бид нар доошоо урах хэрэгтэй гэдгийн нэг сайхан жишээ бол барилга байшин байдаг. Барилга байшин хэр өндөр бид нар баримаар байна, тэр хэмжээгээр барилгын суурийг нь бид нар гүнзгий тавих хэрэгтэй байдаг. Тэгээ миний нэг сонирхдаг зүйл маань өндөр байшин байдаг л да. Өндөр байшин эсвэл маш гайхамшигтай инженерийн дизайнтай хийсэн барилга байгууламжууд байдаг. Их сонин зохиомжтой. Энийг яаж хийсэн бэ гэдгийг сонирхдаг. Харин тэгээд би тэндээс нэг зүйлийг сонж авсан. Байшингийн газрын хөрснөөс дээшээ гарч байгаа хэмжээ хэр өндөр байна? Тэмтэй адил харьцаагаар газрын хөрсөндөө тэр байшингийн суурь гүнзгий байх хэрэгтэй. Дахиад би хэлье. Газрын хөрснөөс дээшээ ил гарч байгаа байшингийн өндөр нь хэр их байна? Тэрнтэй адил харьцаагаар газрын хөрсний доор тэр байшингийн суурь гүнзгий байх хэрэгтэй. Нэгэсэндээ өнөөдөр би хоёр давхар байшин барих үйл би хоёр давхартай харьцах хэмжээний суурийг бид тавих хэрэгтэй. 20 давхар байшин барих үйл 20 давхар байшин тест чадах суурийг бид тавих хэрэгтэй. Тэрнээс биш хоёр давхар байшингийн суурин дээр 20 давхар байшин бид нэ барьж чадахгүй. 20 давхар байшингийн суурин дээр ч бид нэр 100 давхар байшин барьж чадахгүй. Харин Монголд өнөөдөр тийм зүйлүүд барилга боломжтой их явагдаж байгаа. Суурин дээр баг анхаарч байгаа. Харин барилга боломжийг дээш нь өгөх
дээш нь байх дуртай. Гэхдээ харин бид нар барилга боломжийн тэр газрын гүн рүү орж байгаа. Тэр ажил бид нар хийх анхаарал тавьж байна. Нөгөө талаас энэ газрын гүн рүү хийж байгаа тэр үндэс суурийг тавих ажил бол маш их хөдөлмөр шаардсан, маш их анхаарал шаардсан, бас хүний нүднээс далд ажил гэдэг. Сүнслэг утгаар нь яригвал бид нар Есүстэй холбогдож үндэс суурийг тавих тэр ажил маань биднээс их зүтгэл шаардаг гэнэ. Биднээс анхаарал шаардаг гэнэ. А бас энэ хүн болгоны нүдний өмнө харагдах зүйл биш. Таны нэгсэндээ хувийн Есүстэй харилцах хайлтсаа байна. Тэр та гаднаа үзүүлж байгаа байдлаараа тэр шоу маягаар үзүүлж байгаа зүйл бол үндэс суурийн зүйлс биш. Харин таны хувийн цагта өнгөрүүлж байгаа хуваарай Есүстэй харилцаж байгаа тэр харилцаа чинь бол дандаа хүний нүднээс далд байдаг зүйлс. Үүнийг бид нэр гүн гинзгий тэр суурны ажлыг бид нэр дандаа хүний нүднээс далд гэж хэлдэг. Тэгтээ бид нэрс маш их анхаарал, маш их хөдөлмөр шаарддаг тийм ажил. Яг үнтэй адилханаар хэрвээ бид нэр Есүст итгэж амьдралдаа а бас өөрийнхөө үйлчлж байгаа үйлчлэлдээ бид нэр үр жимсийг ялангуяа урт хугацааны үр жимсийг гаргая гэж байгаа бол бид нэр үр жимсээ юу суурэ бид нар өнөөдөр яаж тавьж байна? Би суурэ тавихад хэрэг анхаарч байна гэдгээ анхаарах юм бол үр жимс аяндаа бас гарчихна. Харин би өнөөдөр би үр жимстэй байх ёстой гэд зөвхөн үр жимс рүү анхаарад байвал миний суур сайн тавигдаж чадахгүй. Би Есүс гэдэг тэр үндэс суртаа тэр холбогдсон байдгаас маш их зүйл хамаарна. Бас хэр гүнзгий байна гэдгээс миний дээшээ урагч байгаа үр жимс хамаарна. Энэ нь одоо үйлчлж байгаа хүмүүсийн хувьд бол маш их ажил гэсэн үг. Хүмүүс бид нар Есүсийн үннийг, Есүсийн суур үннийг бид нар дахин хэлж өгнө гэсэн үг. Бид нар нэг удаа Есүсийн суур үннийг хүнд хэлж өгөөд тэгээд тэр хүний бүгдийг хүлээгээд авчлаа гэж бид нар ойлголт өгөхгүй. Бид нар Есүсийн тэр суур үннийг дахин бид нар хэлж өгжээж тэр хүмүүсийн суур тавигдчихдаг. Тэгэхээр энэ манд бид нар маш их цаг аван, бас их анхаарал аван. А гэхдээ үр жимс нь ирээдүйд заавал гарах тийм ажил. Хоёр дахь нь би хоёр зүйлийг эндээс харж байна гэсэн тийм. Нэгдүгээр нь болохоор бид нар дээшээ урахаасаа өмнө эхлээд бид нар доошоогоо урах хэрэгтэй. Барилгын жишээг би харуулаа. А тэгээд энэ жишээн дээр бас нэг жишээ байна. Америкийн Калифорни гэдэг мужид маш өндөр а урагдаг мод байдаг. А гэхдээ тэр модны нэг онцлог нь болохоор үндсэн тийм гүнзгий байдаггүй. Тэгээ яаж тэгж удаан дээшээ урагч чаддаг вэ гэвэл тэр моднууд ойрхон урагч байгаа моднуудын үндсэн хоорондоо маш их сүлжилдсэн байдаг. Тэр моднуудын үндснүүдний хоорондоо бие бинийгээ сүлжээд ороогоод холбогдоод тэгээд бие бинийгээ тогтвортой болгодог тийм мод байна. Тэгвэл өнөөдөр бид нэр Иесус итгэхэд удаагүй байгаа. Ялангуяа Монгол чуулган дөнгөж өсөж байгаа энэ залуу насныхаа үед бид нэр бидний суур тийм сайн гүнзгий бас биш. Энэ цаг хугацаа оронд. Тэгвэл энэ үед бид нэр яаж ажиллаж болох вэ гэвэл биеийнтэй холбогдож, биенийгээ дэмжиж, биенийхээ хэрэг залбирч, биенийхээ босхон тий нэгэн нь унахт нөгөөх нь босгож, биенийгээ дэмжиж ингэж хөндлөн биеинтэйгээ холбогдсонороо бид нэр бас биенийгээ унахаас хамгаалж чадна гэсэн. Амен. Би хоёр зүйл гэж хэлсэн. Тэр хоёр зүйл рүү оръё. Бид нэр энэ газрыг тарихаас тарихын газарт хөрсөн тарихын тулд бид нар тэр чулуунуудыг бид нар авах ёстой байна. Чулуунуудыг амнаа гэдэг нь тэгвэл сүнслэг амьдралын хувьд бодоод үзвэл бидний амьдрал өмнө байсан өнөөдөр бид нарт хэрэггүй болсон ачаа, хүлээс, боолчлол янз бүрийн чулуунуудыг бид нар бас зайлуулах хэрэгтэй гэсэн. Урд нь итгэгээгүй амьдралынхаа үед өөрийн болгоод авчихсан дадал зуршил байж магадгүй. Тэр үедээ хийгээс урчсан ямар нэгэн зүйл байж магадгүй. Харин тэгвэл өнөөдөр таны амьдрал чулуу болж, тэг болж байгаа. Таныг үнсээ доош суулгах цаанд болж байгаа. Тэр чулуунуудыг бид нэр амнаа гэсэн. Тэр нь хүн болгоны хувьд өөр өөр байгаа. Нэг хүний хувьд магадгүй ахинаас гарах асуудал байж болно. Нөгөө хүний хувьд магадгүй хэл амны асуудал байж болно. Хэл амаа захирах. А нөгөө хүний хувьд магадгүй Есүс жинхэнэ зүрстгэлээ өгч тэ
Тэгэхээр амьдралынхаа зөвхөн нэг хэсгийг биш, харин бүгдийг нь. Амьдралынхаа бүх талбарыг Есүст өгөх тухай байж байна. Харин тэгвэл яг тэр таны хувьд чулуу юу байна гэдгийг та өөрөө Есүсээс асууж иш, таны хувьд юу вэ гэдгийг Бурхан өөрөө танд харуулж өгнө. Би танд хэлж чадахгүй, та өөрийнхөө амьдралыг Есүсээс асуугаад тэр чулууг олох хэрэгтэй гэсэн. Бас өмнө нь байсан янз бүрийн буруу ойлголтууд гэж болно. Есүсийн тухай ч юм уу, эсвэл буруу ойлголтоор ертөнцийг үзэх үзлээ ч гэсэн бид нар солих хэрэгтэй болдог. Есүс нэр ирснээр бид нар амьдралыг харах цоошин нүдтэй болох хэрэгтэй болдог. Амьдралыг цоошин хараа гарах хэрэгтэй болдог. Тэгвэл энэ бүхэн маань өөрчлөлт, энэ бүхэн тэр бидэрт хэрэггүй болчихсон, урд нь хэрэгтэй юм шиг бодогдчихсэн тэр зүйлсүүд маань тэгвэл өнөөдөр чулуу болсон. Тэр зүйлсийг бид нар газрын хөрснөөс авч хайж ялгаж тэр хөрсөө бид нар сайн бэлтэх юм бол бидний хөрс доошогоо гүнзгий ургаж чадна. А тэгснээр бид нар бас урт хугацаанд 30, 60, 100 дахин эр мөрж ирсэн гаргаж авч чадна. Тэм учраас өнөөдөр бид нар та үйлчлэл дээрч байна уу? Яг бүтэн цагаар үйлчлэгч бай хамаагүй. Та юу хийж байна? Та сурч байгаа бол, та ажиллаж байгаа бол, та хаан байна. Яг тэр талбар дээрээ би Есүс хэрэг суурилагдаж байна. Би Есүс хэрэг үнслэгдэж байна гэдэгт маш их анхаарах. Тэгэх юм бол таны ирээдүйн үржимс заавал тэнд байна. Харин та өнөөдөр л би үржимс гаргах ёстой. Өнөөдөр би гадаад байдлаараа өөрийнхөө хүмүүсийн нүдэнд харагдах үржимсийг би гаргах ёстой гэж зүтгэл байвал энэ магадгүй богино хугацаанд үргэлжлэн тэгээд тодорхойсны дараа байх болж магадгүй шүү. Тийм учраас бүгдээр одоо харин дээш урахаас өмнө эхлээд доошоогоо ургая. Тэгээд амьдралтай байгаа янз бүрийн чулуунуудыг бас эзний тусламж тагаар бүгдээр зайлуулъя. За бүгдээр эзний хандан зайлуулъя. Эзэн Бурхан минь танд бид нар үнэхээр баярлалаа. Таны үгийн гайхамшигын төлөө танд талархая. Та бидний зүрхсэтгэлийн мань хөрсийг бэлтгэдэг эзэн. Харин та бас энэ ажилдаа биднийг оролцуулдаг. Бидний санаачлагыг, бидний хичээл зүтгэлийг, бидний оролцоо байлгахыг та хүсдэг. Тийм учраас эзэн минь бид нэр танд бүрэн суйрлагдаж, тантай гүн гүнзгий доошоо сайн холбогдож, тэгээд дараа нь бид нэр дээшгээ үржимсээ гармаар байна. Бид нэр бас биеинтэйгээ холбогдмоор байна эзэн минь. Би нэг урамшуулж, зоригжуулж, би нэг өргөмөр би нэгсэн юм. Бас бидний амьдралаасаа хэрэггүй чулуунуудыг бид авч хаймаар байна. Та хүн болгоны амьдрал тэр чулуу юу вэ? Хөрс үндэслэж байх ёстой тэр зайн талбайг авч байгаа чулууг бидний амьдралд харуулж өгөөч гэж гуй. Эзэн минь та бидэнд үгээ хэлээч, та бас бидний амьдралыг өөрчилж өгөөрэй гэж гуй Есүс. Эзэн минь таны нэрд гээдсэд нь. Хорошо.